Өдрийн үүрэг. Ланселот, ухаараарай. За, амласнаараа та хоёрыг там руу илгээе дээ. Энэ утаа чинь одоо юу вэ? За, одоо дууслаа да. Юу? Энэ утаан дунд орсон бүх хүн хаашаа ч юм бэ алга болчихдог юм. Юу гэнэ? Бойл! Э? Трики, бойл гэж бай. Дахиад өөртөө хамаагүй хүмүүсийг битгий оруул. Юу? Тэр чинь юу гэсэн үг вэ? Трики! Трики гэсэн үү? Тэр сүнс хөлөглөгчийн хэлээд байгаа юм байх даа. Жин ямар нэг юм хий л дээ. Би чадахгүй. Ёстой нэг нэмэргүй хүн шүү. Пикси, хоёулаа явъя. Пи. Пи. Цохилтын тойрог. Пи. Бас нэг саад гараад ирэх шиг. Пи. Пи. Трики. Мөнгө карт. Энэ бол мангасуудын уралдааны карт унаж уралддаг мото спорт. Битроид болон хувирч ялагч болоорой. Драка яваарай! Трики? Тийм ээ. Сүнс хөлөглөгчийг гарцаагүй тэгэж дуудсан. Никэл, чиний таньдаг мангас чинь юм уу? Трики бол миний Монкартын хамтрагч. Оо, юу вэ? Би сүнсийн байх гэж бодлоо штэ. Хагас жилийн өмнө нас барчихсан л даа. Юу? Юу? Тэгэхээр сүнс байх нэ? Миний хувьд хамгийн шилдэг хамтрагч байсан. Трики, явцгаая. Орлоо. Энэ удаа Никэл Швейн дахин яллаа. Гэтэл хагас жилийн өмнө картанд ямар нэгэн асуудал гарсан юм шиг байна. Удирдаж болохгүй байна. Трики! Аа, Никэл ухаан орж байна уу? Аава. Трики яасан бэ? Аа, чадах бүхнээ бүгдийг хийсэн чи. Тийм байх ёсгүй. Трики! Монкарт энэ тэрээр оролдоод байхаар ийм аюултай зүйл болж байгаа юм. Энэ далимаар наад Монкарта боль. Гэхдээ тэрнээс хойш ааваа би явчхаад ирээ дээ. Дахиад л манан байна. Хэзээ арилах юм бол доо. Ийм орой болсон хойно хүнс цуглуулах гэж байгаа мó? Болгоомжтой байгаарай. Ойрд нэг л сэжигтэй амьтан эргэлдээд байх шиг байна шүү. Сэжигтэй амьтан? Сүнс хөлөглөгч. Ослоор нас барсан мангас өөрийнхөө ангийн олзыг хайгаад давхиад байгаа гэсэн байх шүү. Арай. Өө за. Чөтгөрийг дурсахаар гараад ирдэг гэдэг дээ. Тэр чинь Трики Диважин луу ч там руу ч явж чадахгүй. Өөрийнхөө нас барсныг ч мэдэхгүй л давхиад байгаагаас зайлахгүй. Үхсэн гэдгээ мэдэхгүй давхиад байгаа гэсэн үг үү? Драка, чи амьд байгаа үстэй? Амьд байна. Тэнэг гэдэг нь одоо болтол ийм утгагүй зүйл ярьж байх гэж. Гар бах. Би өөрийн гараар Трикийг нөгөө ертөнц рүү тайван явуулмаар байна. Тийм болохоор гуйж байна. Ghost Rider-ыг надад даатгаж болохгүй юм уу? Татгалзаж байна. Яагаад? Энэ тосгоны хүмүүс хүнд байдалд байна. Зовж яваа хүмүүст туслах бол баатрын үүрэг. Баатрын үүрэг ээ? Сүнс хөлөглөгчийг би буулгаж авна. Тэр тал дээр бол Луисын хэлж байгаа зөв. Баатар болох хүн тэгэх л учиртай байдаг. Гэхдээ Никэлд ч гэсэн одоо хэцүү байгаа. Никэлд туслах ч гэсэн баатрын үүрэг юм биш үү? Тэр чинь Хөөе чи. Сонсож бай даа. Түрүүн уралдаан дээр тэгж чадуулчихаад сүнс хөлөглөгчийг би буулгаж авна гэж том дуугарч болж байгаа мó? Аа, түрүүн жаахан л болгоомж алдсан юм. Дараагийн удаа бол заавал ялах болно. Тэгвэл ингэвэл яаж вэ? Хоёулаа уралдаад би ялвал сүнсний хотыг Никэлд үлдээе. Тийх үү? Тэрнээс ч гэсэн татгалзаж байна. Чи баатар болох гэж байгаа гэчхээд уралдахаас зугтаж байгаа мó? Эмэгтэй хүнтэй тэмцэлдэх нь баатар хүний ёс зүйд харш. Ялангуяа үзэсгэлэнтэй эмэгтэйтэй бол тэмцэлдмээргүй байна. Хөөх чи ч хараа сайтай юм аа. Баатар болох хэрэгтэй л юм байна. Хөөе! Тэгвэл яг яана гээд байгаа юм бэ? Тэгвэл Жинтэй өрсөлдөхөд болох юм байна. Болж байна. Тэрийг бол зөвшөөрнө шүү. Би зөвшөөрөхгүй. Тэр тойрог зам дээр чинь дүүрэн сүнс байгаа. Чи Никелийг өрөвдөхгүй байна уу? Би илүү өрөвдөлтэй байна. Жин гуйж байна. Чамаас өөр хүн алах штэ. Сэна. Ойлголоо. Надад даатгачих. Юу ээ? Намайг тоохгүй байсан Сэнагийн үгэнд ороод байгаа юм уу? Гэнэт зоригтой болчихож гин. Өө, хоолны үнэр. Хоцорсон дуучлаарай. Өнөөдөр их зочинтой байж таарлаа. Өө, хөөх идэх юм байна. Чөтгөр байна. Эд нар тэр зочидтой хамт яваа юм уу? Аа, сүнс хөлөглөгч байхгүй байх шиг байна. Аягүй бол тосгоны хаа нэгтэйгэр явж л байгаа байх даа. Хөөрхий Трик. Тойрог зам дээр хэн ч байхгүй болохоор эвгүй юм аа. Хаа нэгтэхээс сүнснүүд үсрээд гараад ирэх юм шиг. Сүнснүүд жинхэнээсээ гараад ирвэл яана? Драка намайг тайвшруулж байгаа мó? Тра? Тэгвэл эд нар чинь. Манан байхгүй байлаа ч сүнснүүд гараад ирдэг юм байна. Хөөе, цаашаа бол битгий ойрт. Цаашаа. Тэгэхээр энэ чинь Зойрын давхарт байсан багаж жижигхнэр хийчихсэн юм уу? Тийм ээ. Мананг сарниулж чадахгүй чинь эд нарт бол үйлчилдэг. Нөө надад ч гэсэн надад төхөөрөмж өгч. Одоо тоглоомынхоо боль. Уралдаанаа эхлүүлье. Луис, чи үнэхээр зүгээр байна уу? Жинхэнэ баатар бол бусдын харц интерээс санаа зовдоггүй юм. Анхаарч хар л даа. За, Ghost Rider-ыг байхгүй байхад уралдах гэж байдаг. Ёстой ичидгүй амьтад юм аа. Ямар тайч эхлэх үү дээ? Монкарт машин аслаа. Тра тра. Луис, нэгэн тийм юм болж байгаа юм чинь би чамайг ялнаа. Гайгүй байлгүй. Энэ уралдааны ялагч нь би шүү. Энэ уралдаанд оролцож байгаа тамирчид хоёулаа эксперт Латуна тосгоны Жин Хейст болон Ауренсын язгууртан 14-р Луис де Броглигийн уралдаан. Тра тра. Ланселот, уралдаан эхэллээ. Яваарай, Драка! Өөрийнхөө чадварыг харуулцгаая. Тра тра.